За сайн байцгаана уу? Өнөөдөр эрхийн хэдлийн аяны хүрээнд зохион байгуулагдаж байгаа бидний дөрөвдүгээр ярилцлага одоо эхэлж байна. Энэ удаа эмч эрүүл мэндийн ажилтны хөдөлмөрлөх эрх ба тэдний эрүүл мэнд бол нийгмийн баталгаа гэдэг сэдвийн дор бүгд ярилцах болно. Өнөөдрийн бидний зочин бол Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний хөвлийн холбооны дэд дарга Нарантуу ягч оролцож байна. Мөн манай зохион байгуулагч Fidelitas Partners-ийн гишүүн өмгөөлөгч Ангирмаа оролцож байна. Тэгэхээр өнөөдөр бүгдээр хамтдаа энэ сэдвийн тухай эхлээд ярилцъя. Энэ өдрийн мэнд төргий. Баярлалаа. Өдрийн мэнд. За. Шууд зочноосоо яриагаа эхэлцгээе. Тэгэхээр та бүхэн цалин хөлсөө нэмүүлэхээр төвд талбайд хэсэгтээ жагссан тий. Тэр хугацаанд амар тайван замаар шаардлагаа хүргүүлсэн. Ингээд бид нэр одоо та бүхний суулсан суулт хамгийн их нөлөөлсөн зүйл юу байсан бэ? Тэгэхээр бас ямар үр дүн гарсан бэ? Тэгээ чимээгүй болчихсон шүү дээ тий. Тэмцлийн өөр арга та бүхэнд бас байсан уу? За, юуны өмнө та нөхдөө энэ өдрийн амар гэрээ. Тэгээд энэ ярилцлагат урьж оруулж байгаа залуучууд та бүхэндээ баярлалаа. За, тэгээд манай эрүүл мэндийн салбарынхны хувьд бол ажил ачаал ихтэй, маш их завгүй, цаг наргүй ажиллаж байгаа ийм он жилүүд үргэлжилж байгаа. Сүүлийн 2 жил бол за, цалин хөлс нэмэгдүүлэх тухай эрүүл мэндийн салбарын эмч ажилтнуудаас одоо маш олон удаагийн санал шаардлагууд бол ирдэг. Ер нь бол энэ тэмцлийн асуудлыг ярихаас өмнө бас Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж манай Монгол улсад бол хамаагүй доогуур байдгаа гэдгийг бид нэр одоо хэн бүгд мэдэн, жишээ нь уулуурхаа дээр ажиллаж байгаа одоо гадаадын инженер маш өндөр цалин авч жахад хамт яг адил ажил хийж байгаа Монгол инженер бол маш бага цалин авдаг. Тэгэхээр энэ Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж бол манай Монгол улсад бол маш доогуур байдгаа. Үүнтэй холбоотой манай эрүүл мэндийн салбарынхан ч гэсэн олон улсын төвшөнд хүрсэн одоо эмчилгээ үйлчилгээг үзүүлдэг боловч тэр төвшөнд хүрсэн цалин улс авч чаддгүй. Аа тэгээд энэ утгаараа ер нь бол ажлын ачаалал ихсэн. За, үнэлэгдэг хөдөлмөрүүд их болсон. Одоо энэ ковид цар тахалтай холбоотой үнэлэгдэг хөдөлмөр маш их болсон. Аа тэгээд энэ утгаараа нэгдүгээрт, хоёрдугаарт манай эрүүл мэндийн салбарын 2021 оны салбарын гурван талд хилцээр гэж байдаг. Эрүүл мэндийн яам, манай салбарын холбоо ажил болгогч, эрүүл мэндийн салбарын ажил болгогч эзэнтэй холбоо гэсэн юм. Гурван талын төлөөлөлтөд салбарын хамтын терапийн хилцээр байгуулдیں۔ За, энэ хамтын терапийн хилцээрт одоо салин үстэй холбоотой асуудлууд нь бас зарим залтууд ерөөсөө хэрэгжээгүй байсан. За, энэ залтуудаа бас хэрэгжүүлэх үүднээс гээд ингээд одоо хувьцаалын тохироо бүрдэн гэхээр ингээд ян зэнзэн асуудлууд үүссэн, нөхцөл байдал үүссэн учраас бид нэр одоо цалин хөлсөө нэмэгдүүлээ. Ялангуяа үндсэн цалин гэдгийг ямиг нэмэгдүүлэхгүй бол болохгүй юм байна гэд. Тэгээ улсын их хурал, засгийн газар, Монгол улсын ерөнхийлөгч, тэгээд нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яам, эрүүл мэндийн яам, сангийн яам гэд ингээд улсын их хурлын нийгмийн бодлогын байнгын хороо гэд ингээд 7 газар бид нэр шаардлага хүргүүлсэн байгаа. Одоо цалин хөлсийн нэмэж энэ талаар одоо ямар арга хэмжээ авах гэж байна гэсэн 3 заалттай салбарын юу шаардлагыг хүргүүлсэн байгаа. А тэгээд энэ шаардлагын хариуг нэгч бид нэр тэмцэл ихлүүлсэн. Шаардлагын хариу альч газраас нэрээгүй. А тийм учраас шаардлагынхаа хариуг нэхэд 6 сарын 28-нд өгсөн шаардлагыг 7 сарын 1-нд бид нэр хариу авах ёстой байсан. Нэрээгүй учраас ингэ суулт эхэлсэн байгаа. Тэмцэл бол яг л ингэж эхэлсэн. А тэгээд хамгийн гол нь юу вэ гэхээр Монгол улсад мөрдөгдөж байгаа одоо дундад цалин бол сая 300 орчим мянган төгрөг байна гэж одоо улсын хэмжээний дундад цалин ярьж байгаа бол манай эрүүл мэндийн салбарт одоо дундад цалин бол 630-40 хавцаа байгаа учраас одоо эрүүл мэндийн салбарынхны дундад цалин улсын одоо дундад цалинд хүрэхийг шаардаад шаардлагынхаа хариуг нэхэд ингээд суулт эхлүүлсэн байгаа. За, хэдийгээр тэмцэл хөдөлгөөн зогссон ч гэсэн бид нэр тэмцэл хөдөлгөөн дуусаагүй, төр завсарласан. Төр завсарлаад одоо дараагийн шатны арга хэмжээнүүдэд авч эхлэх гээд ингээ байж байгаа. Яагаад төр зогссон бэ гэхээр ямар ч байсан тэмцлийн үр дүн бол хамгийн нэгдүгээр энэ салбарын хилцээр 2 жилийн хугацаатай байгуулагддаг ч гэсэн жил болгон нөгөө хилцээрийн үр дүн дүгнээд бэлтгэн ямар хувьтай байна. Тэгээд дараагийн жил одоо энэ хилцээр нэмэлтээр одоо тусах саналуудаа бас бид нэр одоо саналаа өгч хилцээрийн ширээнд суудیں۔ Тэгээд энэ хилцээрийг одоо оны эхнээс ахуулаад хилцээрээ дүгнээд нэмэлт хилцээр одоо хилцээрт нэмэлт өөрчлөлт оруулмаар байна гэж санал шаардлага тавьж явсаар хагаад одоо манай эрүүл мэндийн яамныхан маш завгүй байсан учраас хойшлуулж явсаар хагаад сая дүнгийн 7 сар
гараад одоо тэмцэл хөдөлгөөнтэй давхцаж ийж бид нэмэлт хэлцээр байгуулсан. А тэгэд нэмэлт хэлцээр байгуулснаар яасан бэ гэхэлэр салбарын ажилтнуудын тавьж байгаа тэр салбарын эмч ажилтнуудын үндсэн цалин хоёр дахин нэмэгдүүлээ гэсэн энэ заалтыг нэмэлт хэлцээрт оруулж тусгасан. А тийм учраас энэ юуг бол тэмцлийг төр зөксөө ёо. Яагаад гэвэл бид нэр дөнгөж хэлцээр байгуулад дуусаагүй байж аж баг үр дүнгийн их одоо зүй зөксгүй юм аа. Тийм учраас 7 сарын 1-ээс эмч ажилтнуудын үндсэн цалин хоёр дахин нэмэгдүүлнэ гэсэн заалт орсон учраас 7 сарда одоо энэ хүмүүсийн цалин хөлсөн хоёр дахинаар нэмэгжүүгүй юу гэдгийг хүлээхин тий. Аа тийм бай. Аа гэдэг байдлаар бол энэ тэмцлийг бол төр зөксөөсөн. За мөн одоо ингээд тэмцлийн үр дүнд бол салбарын хэлцээрийг байгуулад тэр хоёр дахин нэмэгдүүлэх асуудлыг бол гурван талаараа зөвшөөрж гарын үсэг зурсан. А тэгээ бүртгүүлж иж хүчин төгөлдөр болдог. Тэгээ хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр очиж бүртгүүлж чадсан. За энэ нь бол манай тэмцлийн бас нэг том одоо үр дүн гэж үзэн. За хоёр дугаарт энэ ковидын үед бол нөгөө улаан бус, ногоон бус, шар бус гэд ингээд өнгөөр ингээд бүсчилж хүмүүст одоо ногоон бусынхан, улаан бусынхан гэж ярьж байгаа. А гэтэл тэр улаан бусд ажиллаж байгаа хүмүүсийн одоо үндсэн ажил үүргэн нь бол гадна талд нь байгаа шүү дээ. Улаан бус руу орсон байгаа учраас тэр хүний хийх ёстой ажлын ногоон бусд байгаа хүмүүс нь давхар хийж байгаа байхгүй юу? Тэр ажлаа хийчихэл маш их. А гэтэл одоо улаан бусд ажиллаж байгаа хүмүүсийн хөдөлмөрийг ногоон бусд нь хийгээд байгаа учраас энэ одоо улаан ногоон бус гэхгүй ер нь бол сүүлийн үед 4 сараас ахуулаад Монгол улсын хэмжээнд бараг тэрчээр улаан бус болсон шүү дээ. Ковид хөдөө орон нутгагүй маш амар нэмэгдээ зөвхөн одоо 3 газар авч ирсэн хамгийн эхлээд бол Сэлэнгэд гарч ирсэн. Тэгээд халдвар төвчин судлын үндэсний төв, цэргийн төв эмнэлгээний 3 газар авч ирсэн бол сүүлийн бүр 4 сараас бүх эмнэлгүүдэд ковидын ор дэлгэж эхэлсэн. Тэгэхээр энэ бол ерөөсөө тэрчээрээ манай Монгол улс бол улаан бус боллоо гэдэг байр суурин дээр бол бид нэр байсан. Тэрнийг бол хүлээж авсан байгаа. За 3-р дүрний үгээр бидний тавьсан шаардлага болохоор юу яасан? А тэгээд тэр ногоо улаан бүс гэж ялахгүйгээр одоо улаан бүсд ажиллаж байгаа хүмүүст л нэмэгдэл цалин одоо нэмэгдэл юм хүм өгнө гэж ярьжсэн. Тийм учраас одоо улаан ногоон гэж бүс өнгөөр ялахгүйгээр одоо адилхан тэгш хүртээмжтэй энэ нэмэгдэл урамшуулыг өгөөч гэж одоо санал тавьсны бол мас тэрнийг бол хүлийн зөвшөөрсөн. Дөнгөж саяхан одоо ямар ч байсан хүмүүс урамшууллаа авсан байгаа. Тэр дараа нь бас юу надаа ярихаар бас ярив. За тийм ээ. За 3 дахь юм нь болохоор юу гэхээр эрүүл мэндийн салбарын эмч ажилтнууд маш эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа учраас эрүүл мэнд ам нас эрсдлийн даатгалд хамруулаач гэдэг саналыг тавьсан. За энэ асуудлыг бол одоо засгийн газрын хуралдаанаар хилцээд бас засгийн газрын төвчөнд очсон байгаа. Энэ бас нэг үр дүн. Ийм учраас энэ тэмцэл бол тодорхой хэмжээний үр дүнгээ өгсөн ач холбогдолтой. Гэхдээ энэ тэмцэл бол дуусаагүй. Одоо хүмүүс бол дараагийн арга хэмжээ юу болж байна вэ? Бидний цалин хөлс одоо яах вэ? Хоёр дахин гэдэг байр суурин дээр байгаа юу гэж байгаа. Бид нэр одоо төр зөксөсөн учраас тэгээд бас нэг үр дүн нь хоёр талын ажлын хэсэг байгуулагдаад хоёр талын ажлын хэсгийнхаа одоо гаргасан удирдамжийн дагуу эмнэлгүүдээр очиж үйл ажиллагаатай танилцаж одоо асуудлууд байгаа болохгүй бүтэхгүй байгаа тэр цалин үс өгөхгүй байгаа асуудлуудыг хоёр талын ажлын хэсэг ярьнас энэ дээр харин яам их хойрог хандж байгаа учраас энэ асуудлаар бол бид нэр дараагийн тэмцлийн арга хэмжээнд одоо оруулаад явахаар өнөөдөр бас ажлын хэсгийн манахаас байгуулагдсан ажлын хэсэгт орох бүрэлдэхүүн оролцож байгаа сая би гарч ирж байгаа. Аа за. Ямар тач үр дүнгээ өгөөд явж байгаа тэр суул тээ. За. Тэр дахиад бас тэрийг бүр яг баттай тодорхой болтол нь бас нэг талаар харах үлдсэн байна тий. Тэгэхээр хуульчийн талаас одоо энэ эрүүл мэндийн салбарын ажилчдын цалин нэмэгдүүлэх талбай дээр тэгээ бороо орсон ч нар гарсан ч ингэ сууж исэн олон эмчимлэгийн ажилтнууд эрүүл мэндийн ажилтнууд байсан. Тэгээ засгийн газар шаардлага хүргүүлсэн. Энэ эргэцүүн орчинд одоо үүнээс өөр арга зам гэж байна уу? Энэ тэмцлээс өөр. За цалин нэмэгдүүлэхтэй холбоотой төлчсөл хийж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хөдөлмөрийн тухай хуулинд бол цалин нэмэгдүүлэх асуудлыг бол хамтын гэрээгээр бол зохицуулдаг. Ажил олгогч, ажилтны төлөөллийн хооронд байгуу хамтын гэрээр сөрөл төрүн хилжинтэй хамтын хилцээр байгуулсан. Тэнд бол цалин нэмэгдүүлэх асуудлыг зохицуулна. За эмч эрүүл мэндийн ажилтны хувьд нөгөө төрийн албан хаагч гэдэг утгаараа төрийн албаны тухай хуульд бас нөгөө ямар тохиолдолд цалин нэмэгдүүлэх вэ гэдэг
залт бол байгаа. А энэ нь болохоор нөгөө хувийн өвшөлт адилтах албан тушаалд хэрхэлж байгаа. Ажилтны авж байгаа цалингаас 5% буюу түүнээс их хэмжээнд ийм бага байна гэж үзэх юм бол засгийн газар цалин нэмэгдүүлэх саналыг боловсруулаад за улсын хурл дүрмээр шийдвэрлүүлэх ийм байдлаар асуудлыг шийдвэрлэдэг. Тэгэхээр нөгөө нэг за ямар хэлбэрээр илэрхийлж байгаас үл хамааран нөгөө эмчнэр маань үндсэн шаардлага бол засгийн газарт хөрвүүлж байгаа шүү дээ. Тэр агуулгаараа засгийн газар өөрөө цалин нэмэгдүүлэх талбарт саналыг боловсруулна гэдэг агуулгаараа засгийн газар шаардлага өргөж байгаа нь нэг талаараа зөв гэж бол харж байгаа. А яг эрүүл мэндийн тухай хууль дээр бол цалин нэмэгдүүлэх талбарт наривчсан заалтын төр бол байхгүй. А гэхдээ зүгээр цалингийн хэмжээ цалингийн жишгийг бол эрүүл мэндийн яамны саналыг үндэслээд засгийн газар тогтооно гэдэг ийм агуулгатай. Заалт бол эрүүл мэндийн тухай хууль дээр бол байдаг. Зя Тэгэхээр бидний төрөнд толгомдж байгаа асуудал одоо энэ цаг үед толгомдж байгаа асуудал бол яг харахгүй одоо эмч эмнэлгийн ажилчдын эрүүл мэнд тэдний хөдөлмөр цалин хөлс тэдний нийгмийн баталгаа эднэрийг ер нь бол бүх ил эрүүл мэндийн ажилтай холбоотой зүйл тэгэхээр хөдөлмөрлөх хэрэг бол нийгмийн баталгаа гэдэгт яг юуг хамруулж ойлгох уу бид нар хөдөлмөрлөх хэрэгээр мэдээж Монгол Улсын үндсэн хууль заасан тийм хүмүүр хөдөлмөрлөх хэрэгтэй эрхтэй за хөдөлмөрлөхтэй аятай нөхцлөөр хангагдах цалин авах амрах хэрэгтэй гэдэг үндсэн хууль заасан. За үндсэн хуулиас гадна юу гэхээр Монгол Улсын нэгд орсон улс төр нийгэм соёлын олон улсын факт за хүний эрхийн түгээмэл тунхаглал зэрэг зааснаар бол улс орон бүр юу яах вэ гэхээр тухайн иргэнийхээ аятай нөхцлөөр хангагдах нөхцөлийг бол бүрдүүлнэ. Тэрнтэй холбоотой үүргийг хүлээнэ гэж бол байгаа. Тэгэхээр хөдөлмөрлөх хэрэг бол зөвхөн нөгөө цалин авах гэдэг бол орохгүй. Хөдөлмөрлөх хэрэг юу багтах вэ гэхээр хүртээмжтэй шударга цалин бол аван тий хийсэн ажлынхаа хүсийг авна. За түүнээс гадна болохоор айтаа нөхцлөөр хангуулах, за нийгмийн даатгал төлүүлэх, за хөдөлмөрлөх хэрэгтэй холбоотой эвлэлт нэгдэх гэж байна тий. Үйлдвэрч нэвэл байгуулах, үйлдвэр нэвэл гишүүнээр оролцох. За тэгээ хин нэгний дарамт чахалтгүйгээр хөдөлмөр эрхлэх, ажил хийх гэдэг энэ бүгд нийлээд хөдөлмөрлөх хэрэг гэдэгтэй бол орчин. Аа за нийгмийн баталгаа гэд ярих юм бол эрүүл мэндийн тухай хувьд бол эмч эмнэлгийн ажилтны нийгмийн баталгааг бол заагаа төгсөн. Тэ ямар тохиолдолд буцалдгуу тусламж авах уу, нэг удаагийн нэмэгдлээс авах уу, тэ нөхцөлүүд нийгмийн баталгааг нэг талаар бол эрүүл мэндийн тухай хувьд бол заасан. За тэр нийгмийн эмч эрүүл мэндийн ажилтны нийгмийн баталгааг хангах үүргийг хинүүлж байгаа гэхэлэр нэгдүгээр нөгөө тухайн эрүүл мэндийн байгууллаганд өөрөө хүлээх хэрэгтэй заасан. За тэрнээс гадна бүх шатны засаг даргууд бол эмнэлгийн ажилтны эрүүл мэндийн нийгмийн баталгааг хангахтай холбоотой үүрэг хүлээж байгаа. А мөн мэдээж эрүүл мэндийн яам бол юу гэхээр баталгааг хангахтай холбоотой зохих байгууллагатай хамтран ажиллах, тий шийдвэр гаргах ийм эрхүүдийг бол хүлээсэн байдаг. За яг хуулиас гадна 2019 онд засгийн газраас эмч эрүүл мэндийн ажилтны нийгмийн баталгааг хангах үндэсний хөтөлбөр гэд батлсан байх юм лээ. Тэр хөтөлбөр бол 19 онд батлагдсан. Гэхдээ 23 он хүртэл 4 жилийн хугацаанд хэрэгжих юм хөтөлбөр. Тэгээ өнөөдрийн энэ ярьж байгаа сэдвтэй холбоотой хоёр зорилт бол тэнд тусагдсан. Нэгдүгээр нь юу гэхээр эмч эрүүл мэндийн ажилтны энэ ажиллаж байгаа нөхцөл боломжийг сайжруулна. Эрүүл мэндийн хамгаалалт тэр боломжийг нь бүрдүүлнэ. Тэр хөтөлбөрийн хүрээнд. За хоёрдугаар нь юу гэхээр санхүүгийн болон санхүүгийн бус ийм урамшууллын аргыг нэвтрүүлээд яг одоо бодит авч байгаа цалин тий гардаар авч байгаа цалин нэмэгдүүлэхтэй холбоотой тийм арга хэмжээ хэрэгжүүлнэ гэж бол хөтөлбөр дээр бол тусгагдсан байлээ. Гэхдээ нөгөө нэг хууль биш хөтөлбөр шүү дээ тий. Тэгэхээр хөтөлбөрийн хэрэгжилтийг бол мэдээ засгийн газар хангана. Тэгэхээр хөтөлбөр байгаа юм чинь тэрний дагуу ямар журам заавар гарах нь уу, тэрийг нь яаж биелүүлэх үү гэдгийг нь бол бид нэр одоо өөрсдөө үйлдвэрч нэвтрээ дамжуулаад ч юм уу тий шаардах байдлаар хөтөлбөрийн хэрэгжилтэнд бас давхар хяналттай байх боломж утнаас байгаа. Аа за ийм бас төл байдаг байна тий. За коронавирусын одоо энэ цар тахал гарснаас хойшоо түрүүн таны ярьсан эрүүл мэндийн ажилчид эмч нарын ажлын нөхцөл, ажиллах цаг гэдэг аюу олон зүйл төр өөрчлөлт гарсан. Бас тэгэхээр ялангуяа улаан бүсэд ажиллаж байгаа COVID-19-ийн вирусийн яг илрүүлэх шинжилгээний лабораторид ажиллаж байгаа хүмүүс тий. Тэр эмч нарын ажилчдын нөхцөл бол аюу хэцүү гэж сонсож байсан тий. Дандаа хувцастайгаа байна тий. Тэгээд энд хамтдаа карантинлэгдэн гээл тий. Гэр амралтын цаг, цалин хөлс, ажиллах нөхцөл энтер гэдэг. Эднэр өмнөх байдлаас юу мэдээж амар хөрчлөгдсөн байх л даа. Гэхдээ тодорхойлж ярьж өгөөч. Эрс өөрчлөгдсөн. За ер нь бол 2021 оны 4 сараас манай улсад бол юу коронавирусын дэгдэлт маш их эрс нэмэгдсэн шттэ.
цагаан сарыг хийгээгүй тэр үеэр бол одоо нөгөө шинжилгээ авч яасан тийм ээ үрх бороор орж нэг үрх нэг шинжилгээгээд ингээд авч яасан. Тэндээс ахвал бол ингээд вирусын юу бол өвчлөл бол маш их нэмэгдсэн. За энтэй уялдаад ерөөсөн улаан бүст ажиллаж байгаа хүмүүс бол 14 хоногор тусгаарлагдаж тэндээ ажиллаж байсан. За сүүлдээ бол 7 хоног болоод сүүлдээ 4 хоног болоод ингээд ажиллаж байгаа. Гэхдээ яг хөвгөлөр имлэг дээр байрлаад одоо ар гэрийнхэнтэйгээ уулзахгүй. Тэгэл тэр заасан хугацаанд 14 ч юм уу 7 ч юм уу хоног байхдаа ерөөсөн ажлын байран дээр унт хол идэнэ. А тэгээ тэр хүмүүс бол хөдөлмөрлөх хэрэг нь бол маш их чурчж байгаа. Ягаад гэвэл энгийн үеэс шал ондоо нөхцөл байдлаар битүү хутсан ингээл комбинезон өмсөл малгай маск хийлгээд ингээд хийцэн. Тэгээд тэрний хажуугаар нөгөө эмчилгээ үйлчилгээг хийн, хүнээ үзэн, юм тариага хийн, дусал шингэнэ хийн, аппаратанд оруулна гэл маш их ажлуудыг ингээд хийдэг болохоор ажлын ачаал бол тэр хүмүүсийн хөдөлмөрлөх нөхцөл бол ирс амар өөрчлөгдсөн байгаа. А тэгээд тэр хүмүүс нөгөө битүү хутстай болохоор хоол унд идэх энэ бол бүр багасад одоо шин нэг 4 хоногоор би энэ улаан бүст ажиллаад буугаад өөр хинжин гүцэхэд 4 кг хасаад бууж байна. 4 хоногт гэтгжээ. Тэгэхээр тэр хүмүүс нөгөө юм идэж уувал комбин битүү комбинзантай юм ч одоо тэр бол тэнд маш олон хүнд хүмүүс байгаа. Тэм учраас тэр хүмүүсийг одоо нөгөө эмчилгээ юм уу хийхин тулд цагийн тарамэрэг юм хийхин тулд тэднэр бол баг өдөр юм идэж уух боломжгүйгээр ингэж ажилт юм байлээ. Бид нар бол нөгөө улаан бүс рүү орохгүй болохоор чинь тэр бүр бас одоо яг ямар байгааг нь бол мэдхгүй зүгээр өөрсдөө бол ингээ ярьж байгаа нь бол тэгэл нөгөө хуцсан хуцаа тайлгаад тэр чинь нөгөө битүү ингээд агаар нэвтрүүлэхгүй юм. Хөдсний хуц шиг л тэг ингээд битүү ингээд дотор талынх нь хуцсан хуц бол ингээд бүр усан улаан батлаа норцсон аймаг. Ясан тэгэхээр мэдээж тэр хүмүүст бол эрүүл мэнд нь бол сөрөг нөлөө их байгаа. Тэгэл тэр ажлын байран дээр нэг жаахан зав гарвал ингээд унтаж мунтаад бүр ч та ингээд ядарсан ядархан болцсон байх жишээтэй энэ цар тахлын үед ажиллаж байгаа ялангуяа улаан бүст ажиллаж байгаа хүмүүс бол үнэхээр хүнд нөхцөлд ажиллаж исэн. За лабораторийнхан ч гэсэн ялгаа байхгүй 24 цагаар уг нь бол лабораторид ч хоригдуулсан цагаар ажилладаг хүмүүс байхгүй юу? 6 цагаар л ажиллах ёстой байдлаа. Гэтэл одоо яг энэ цар тахлын үед бол ингээл ерсэн эрс ажиллах орчин нөхцөл өөрчлөлтүүд яг тэднэр бол 24 цагаар гараад 72 амарч яах вэ? Эсвэл яаж 8-16 хийж ажиллаж яах вэ гэдгийг бол бид нэг сонирхсонгүй л дээ. Сая угн нэг асуугаад гэсэн чинь яг эмч маань хүндүүлжлээд ингээд завгүй байна гэчлээ. Гэхдээ бид нар бол бас л ингээд 24 цаг тасралтгүй ерөөсөө бид нар чинь нөгөө шинжилгээ ирлээл бол нөгөө тийч ингээд юуг нь гаргах гал лабораторитой ингээд өдр шүмгөө сууж байгаа. Бид нар бол бүр их хүнд нөхцөлд ажиллаж байгаа. Америкцүү манай салбарын холбооноос лабораторийн эмч ажилтнуудад одоо нэг сарын хоол ундны бүрэн хэрэглээг нь одоо яг нөгөө стандартын дагуу одоо хэдэн грам үзм хэдэн грам нисэн чихэр давс гэд ийм бүх юмнуудыг оролцуулаад нэг сарын хэрэглээг нь өгчсөн одоо 12 сарын хэр өгчсөн байгаа. Тэгэхээр тэр хүмүүс бол маш их ачаалттай ажиллаж байгаа. А тэгээд яг уу одоо бол бас харьцангуй манай монголчууд ч бас их амар сэргэл болсууд ч гэдэг юмд айгүй хурдан даадн чадварч нь ингээд бүх юма хийдэг. Тэгэхээр одоо бол харьцангуй бас арай ингээд дадлагшаад бас харьцангуй гайгүй. Гэхдээ ачаал бол их хэвээрээ. Тэгээд унтах нор идэх хоол ахсаал ингээд ажиллаж байгаа. Тэр хүмүүсийн эрүүл мэнд бол маш их байгаа. Эрүүл мэнд бол маш их хохирж байгаа. Явдал бол ажиглагдж байгаа. Үнэхээр хүнд байна. Илж амралтаа аммаар байна. Одоо хүн байхгүй гэдээ ингээд яаж яаж ингээд зарим залуучууд бол одоо шантарч эхлэх юм уу. Ингээд одоо ийм хүнд төвцөл ажиллахлаар авж байгаа цалин байх болохоор 10 жил 10 хэдэн жил сураад энэ мэрэгжлийг эзэмшдэг ингээд явж явах ингээд ийм баг цалин аваа явж ахаар баг солонгост очиж ингээд ажиллаад яг бол бид нэг илүү их одоо амьдралын баталгаа ар гэрээ одоо байртай хоол ундтай болох илүү ийм боломж нээлттэй байна. Ярьж одоо гихнэх ярьсны үнэн дээр л энэ тэмцлийг хийж эхэлсэн байхгүй юу тийм. Тэгэхээр хүнд эрүүл мэндийн хувьд хүнд эдийн засаг ар гэрийн хувьд ч хүнд нөхцөлдөл ажиллаж байгаа манай салбарынхан бол үнэхээр хүнд. Зөв зөв. Тэгээд 20 оноос одоо COVID-19-ийн тахал яг бүрэн эрчимтэй дэгдснээс хойшо эмчнэрт ер нь нэг удаагийн тэтгэмж үнсэн цалингаас гадна нэмэлт одоо урамшууллын байдлаар өгсөн үү ер нь. Аа өгсөн би түрүү нөгөө улаан ногоон бүс гэж ярьж байгаа орхицон тэр улаан ногоон бүс гэж ялахгүйгээр сая бидний тэмцлийн үр дүнд эрүүл мэндийн сайд тэгээ манай тэр төр хорооны хүмүүс
улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хороон дээр очиж эрдэнэ талаас уулзаад ерөөсөө бүссээр ялахгүйгээр хүм болгонд одоо тэгч хүртэмжтэй сая 400 мянган хөргийг олгоё гэдэг шийдвэр төрөөд дөнгөж сая одоо энэ 7 хоногт эмнэлгүүдэд ажилтнуудад одоо хувь хүний орлогын албан дотор нотор ямар нэгэн суут болохгүйгээр шууд сая 400 мянган төгрөг өгж байгаа. Эхний ээлжинд сая төгрөг өгж байгаа. Сая төгрөг өгч одоо хүмүүс бол бөөм баяр та нарын бидний тэмцлийн үр дүн гарч байна. А энэ бол зөвхөн яг нэг удаагийн тэтгэмж болохоос биш. А бидний нөгөө баталгаа цалин боёо үндсэн цалин нэмэгдэх болохоор бид нар бол бас хэцүү байдгаа гэж байна. За хоёр дахь нь тэр дөнгөж ковид эхэлсэн үед одоо сэлэнг гэл ингээд цэргийн эмнэлэг хүсүүтэд нар дээр бол тодорхой хэмжээнд бас тэтгэмж урамшуул бол өгөө хэвчээс одоо сүултэн бол нөгөө нийтдээ ингээ улаан бүс болчихлоо бүх хүн дүгнэ гэхээр одоо Монгол улсын эдийн засаг ямар вүлээ өөх боломжгүй ямар ч байсан эхний хэлжинд бол энэ сая 400 мянгаыг уг нь бол нөгөө улаан бүсд ажиллаж байгаад нь 2 саяыг ногоон бүсд ажиллаж байгаад нь саяыг ч гэдэг юм уу ингэж хуваарлахаар байсныг бол ерөөс өхөн бохон ингэж байгаа ногоон бүсд ажиллаж байгаа хүмүүс нь улаан бүсд ажиллаж байгаа хүмүүсийн ажил хийж байгаа тэгээ ерөнхийдөө ингээд бараг Монгол улс тэрчээрэн коронавирус тэгээ бүс болсон учраас нэг өнгөөр ялахгүйгээр нийт нь сая 400 мянга төгрөгний тэтгэмж олгоё гэдгээр ингээд олгоод ямар ч суут талахгүйгээр олгож байгаа. Сайдын шийдвэр юм хүмүүс гарцсан. Ингээд хэрэгжээд аваад эхэлсэн байна. Таны харснаар одоо эмнэлгийн байгууллага үйлчлэгийг үзүүлж байгаа эмнэлгийн газруудад ер нь эмчнэрийн одоо халдвар хамгааллын дэглэм тэгээ шаардлагатай хувцас хэрэглэл тоног төхөөрөмж гэдэг хангалттай материал хангамж нь хэр зэрэг байсан бэ? Маск тэгэл одоо ажлын байран дээр идэж байгаа хоол зэрэгээс авахгүй тийм. За ер нь бол энэ бол хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн асуудлыг бол асууж байна шүү дээ. За хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн хувьд бол эрүүл мэндийн салбар нэг сайн хангагдаж чадахгүй л байгаа. Бид нэр 2020 оны 4 сард зөвхөн эмнэлгүүдийн нөгөө хүлээ авах яралтай тусламжийн тасаг гээд хүлээ авах тасгаар нь орж одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн бэлэн байдлын яг ковид үед бэлэн байж чадчихна уугүй юм дээр юу хийсэн шалгалт хийж үтсэн. Тэгэхэд бол хангалттай биш л байлаа. Бэл имэйли одоо юм нь бол хөрөхгүй. За зарим имлэгүүд ялангуяа одоо нөгөө энэ яамны харьяа буюу нөгөө лавлагаа шатлын имлэг гэдэг энэ төрөлсөн нарийн мэрэгжлийн имлэгүүд байна шүү дээ. Улсын 1 2 3 дугаар имлэг гэдэг ингээд тэр том имлэгүүд дээр бол харьцангуй одоо бүх юм нь бол асуудалгүй харьцангуй гайгүй. А ямар эмнэлгүүд дээр асуудал байна гэхэлэр дүүргийн эмнэлгүүд өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр маш их асуудалтай. Тэгэхээр энэ асуудал яаж яана гэхэлэр одоо та нар өөрсдөө иргэд учраас дүүргийн эрүүл мэндийн төвүүд дээр ордог бах нэгдсэн эмнэлгээр. Тэгэхээр тэр дүүргийн эрүүл мэндийн төвүүд дээр хооллох газар алгаа. Хоолны газар дээр эмнэлэг алга. Шингэлтэй дүүрэг, энэ хаан уул дүүрэг, баян зүрэг дүүрэг байхгүй шүү дээ. Цайны газар байдгүй ажилчдын хоол ундаа идэх цайны газар байхгүй. Гаднаас бид нэг 2-2 пиришки хойшур янз бүрийн хоол эсвэл гэрээсээ авчраад хийж авчраад халаахан байдаг. Ийм л орчин нөхцөлд ажиллаж байгаа. За тэгээд бусад одоо тэр хамгаалалт хувцс хэрэгслийн хувьд бол бас төсөв нь хүрдгүй асуудал бол байна манай эрүүл мэндийн салбарт. Ягаад гэвэл бид нэр цэрэг цагдаагийн хүмүүс бол их зүр нормын хуцаар өвөл зүнгүү хангагддаг. Тий. А гэтэл манай эрүүл мэндийн салбарт бол ерөөсөө л ганцхан халаад нэл мөнгө ирдээ. Аа тэгэл тэр тавжиг мавжиг босод юмнуудаа бол өөрсдөө аваад авдсан шүү дээ. Өөрсдөө мөнгөөр. Аа тэгээд тэр халаадных нь мөнгө ямар мөнгө ирэхөө гэхэлэр хамгийн муу чанар муутай халаад авхал хэмжээний мөнгө батлагдчих ирдэг. Аа тэгээд сайн чанартай халаад аваад 2 жил өмсөх юм бол өөрсдөөс мөнгө гаргачих тийм чанартай. Тэр бас асуудал авч өмсдөг. Аа одоо бол энэ цар тахлын үед бол бас харьцан гоцлог төрөө сараа ялангуяа сүүлийн саруудад бол одоо улсын төсөвт тодтол хийгээд 735 тэрбум төгрөг олгосон. Тэрнээс одоо тэр хабын зардал уу юу тэр нэг удаагийн гоц хэрэглэл тоног төхөөрөмж юм тариа гэдэг ингээм юмнууд бол одоо нэмэлтээр тодтолоор бол төсөв суулгаж өгсөн байгаа. Тэр нь одоо яг газар дээр яг энэ халуун тоонд нь ажиллаж байгаа хүмүүст хэрэг хөртөмжтэй байгаа мэгдгийг бид нэр бас л хянд шалахгүй болохгүй. А ер нь бол маск малгай биелийн үед нарингийн 4 сард шалахад бол зарим газруудад бол хангалт нь байхгүй, нөөц байхгүй байх жишээтэй. Одоо ингээл ковид гараад дэлгэрлээ ихтэл одоо хичнээн хүн тэр улаан бүс рүү орох юм бэ
гэхэд нэг гурван усны хөтөл байх жишээтэй. Тэгэхээр тийч одоо эмч, суйлагч, засрагч, үйлчлэгч гэл ингээл багаар орвол бараг нэг 10-аад хүн орох байхад нэг 5-6 хүн одоо ийм тэр аюулгүй улаан бүс рүү орох хамгаалалт хувц хэрэгсэл нь бол бага байх жишээтэй. Ингээд юу бол нөөц бол их хангалт муутай л байсан. Тэгээ одоо харьцангуй бас ингээд улсын төсөв тодтол хийгээд эмнэлгүүдэд тарааж байгаа учраас энэ хаби асуудал боيو одоо тэр нэг удаагийн хамгаалалт хэрэгсэл хувц бийлээ. Энэ төр гэдэг янз бүрийн юмнууд нь бол аваа гайгүй хангалтдах байхаа л гэж харж байгаа шүү дээ. Зөв зөв. Хэрвээ энэ одоо ажлын ачаалал дээрээс нь энэ хүртэмжийн хүрэлцээний асуудлаас болоод хөдөлмөрийн чадвараа алдах асуудал үүсэх юм болвол тий анхаарал болгоомж өөрийнх нь ажил дээр тий үйлчлэгээ авч байгаа эмчлүүлэгчдээр асуудал анхаарал болгоомжосон шалтгаалаад тий тэрнээгээр холбоотойгоор асуудал үүсэх юм болвол одоо ямар нөхцөл байдал үүсгүй гэдэг нь маш том асуудал болж хувирж штэ тий. Тэгэхээр энэ одоогийн нөхцөл байдал хэрэг ажиглагдаж байна. Эрүүл мэндийн салбарын хувьд олоо ачаал ихтэй байна. Ачаал ихтэйгээс одоо ингэж ядарж байгаа хүмүүс чинь тий олон цагаар ажиллаж байгаа хүмүүс чинь нэг тал дээр бас ажиллах тэр идэвх чанар нь ч гэсэн сулрах болов уу гэж миний хувьд бодоод байна л да. Ямар бол ядарлгүй яг уу маш их ядарч байгаа бүр айгүй их сулдсан. Одоо ялангуяа энэ ковидор өвдөж байгаа тохиолдлууд бол их байна. 54 өвдөд өөртөө өвдсөн хүмүүс ингээд идэгрээд эргээд ажилдаа орохдоо энгийн үед ажиллаж яснасаа илүү амар сулдсан. Сулдаад ядраад ажиллаа хийж чадахгүй байна. Тэгэхээр бид нэр бас эрүүл мэндийн яамд ч одоо сай дарга нар ч альбом бичигчтэй энэ хүмүүсийг хүчин сэлбэжээ сувилал мөвлөлд амрааж одоо хүч сэлбэхгүй бол эргээд одоо ингээд 8-9 сараас ахуулаад хүүхдүүдийн хичээл ороод нөгөө цэцэрлэг ажлын хүүхдүүдийн ханиа томоо нүүрэл эхлэнгүүд энэ хүмүүс бол нэлээд чардахаар байна. Эрүүл мэндийн нь бол маш их ядарсан, туйлдсан. Ерөөсөө өмнө одоо бид нэр ядарлаа гэл ингээд яхан нойр хурж ингээд копи угаал сэргчдэг байсан бол копигоо угаач нойр хүрээд ерөөсөө унтах гад ингээд болохгүй. Айгүй хэцүү байна. Ямар амар хэцүү өвчин бэ энэ вирус бол өстэй амар юм байна. Ерөөсөө л ядаргаад идэм байна гэд ингээд эрүүл мэндээр хохирч байгаа явдлууд бол маш их байгаа. Заримуд нь бол бүр одоо уушг мушганда хатга авчаад тэрийг шимэгдэхгүй ингээд зураг ахуулгаар ингээд байгаад байдаг энэ төр гэж ярьж байгаа. Өөрөстэй эрүүл мэндтэй бол бид нэр бас анхаарахгүй бол айгүй хэцүү байна л гэл ярьж байна. Үнэхээр яа одоо төр засгаас бас нэг арга хэмжээ аваад яг энэ улаан бүст ажиллаж байгаа юм уу эсвэл судалгаа гаргаж байгаа яг энэ өвчнөр өвдсөн ч бай за өвдөөгүй мөртлөөсөө энэ ачаалагтай ажилласныхаа улмаас одоо эрүүл мэнд нь тодорхой хэмжээгээр одоо буурцсан, саарцсан, ядаргаанд орцсон энэ хүмүүсээ түүж аваад одоо нэг хүчин сэлбэх маягаар одоо сувилал амралтын газар мазруудад ингээд тодорхой хэмжээгээр амрааж альжаал ядаргаагийн тайлмар санагдаад байгаа. Хэдийгээр манайх өөртөө явж байгаа ч гэсэн тэгэл гэр бүлэрээ явж байгаа болохоор нөгөө хүүхч ухт гэл ингээд бас сайн амарчаад хуваастал тийм ээ. Тэгэхээр одоо нэг 5 өдөр сайхан багаар нь хамт олноор нь очиод амраавал энэ чинь хүмүүс чинь нөгөө найз нөхдөгөө яваад ингээ бас нэг альжаал ядаргаан тайлхаар арай ондоо бас байдаг штэ тийм ээ. Тэгээд тийм талын юмнуудыг хийгээсэй гэдэг байдлаар бид нэр бас зөх холбогдох тэгээд байгууллагууд бол бас санал тавьсан байгаа. Тэгээд тэр асуудлыг манай хэлхэр дэмжиж хүлээж авах юм доор бол сайн мэдгдсэн юм байхгүй л. За саяны асуудал дээр эрүүл мэндийн салбарын ажилтан одоо ажиллаа хийж хагаад өөрөө эрүүл мэндийн асуудалтай болох юм бол одоо нэг удаагийн тэтгэмж юм уу цалин нэмэгдэл юм уу тэр зүйлүүдийг олгоно гэсэн юм хуулийн заалт гэж байдаг юм уу. Тэг өөр бусад олон тал дээр одоо тусламж санхүүгийн тусламж юм уу өөр зүйлийн тусламж үзүүлэх болно гэж заалт байдсан юм болов. Тэр талаар бол одоо нэг ковидын хууль гэдэг нь шүү дээ коронавирус халдраас сэргийлэх нийгэмдээс үүдөх нөлөөллийг бууруулах гэдэг нь урт нэртэй байна. Ковидын хууль болон эрүүл мэндийн тухай хууль дээр лэлэнд нь бол тэрнтэй холбоотой заалт байгаа. За тэрнтэй тэрийг ярихаас өмнө их цагаар ажиллаулж байгаа тийм ажлын ачаал хүний нөөц баг байна гэдэг шалтгаанаар ч юм уу тийм олон хүн өвчлөж байгаа гэдэг шалтгаанаар эмч эмнэлгийн ажил нэг нөгөө нэг урт цагаар ажиллаулж байгаа нь өөрөө юу гэхээр нөгөө хөдөлмөрийн аятай нөхцлөөр хангуулах эрх. За тэгээд цаашлаад хэрвээ нөгөө халдвартай хүмүүсийг эмчилж явахдаа өөрөө халдвар авч байгаа нь өөрөө эрүүл мэндэ хамгаалуулах тийм эрхийн зөрчил. Аа. Юунууд бол хөдөлмөрийн тухай хуульд те 7 өдрийн ажлын цаг нь өөрөө 40 байна гэж заасан. Хэрвээ тэр цагт ажил амруулаагүй бол нөхөж амраач гэдэг юм уу нэмэгдэл хүлс олгор олохно гэж зааж байгаа учир чинь хэрвээ тэгж ажиллаж ийж
хүн цаашид урт хугацаанд тэр ажиллагаа бүтэмжтэй сайн нэр гүйцэтгэн гэж бодож тэр хугацаа гаргасан маа штэ. Тэгэхэд одоо хүний нөөцийн асуудлаас ч юм уу ямар нэгэн асуудлаас болоод илүү цагаар ажиллахгүй бол болохгүй байна гэдэг ч юм уу тэ хүний халдвар их байна гэдэг ийм шалтгаанаар ажиллаулж байгаа нь эргээд өөрөө нөгөө хүний эрхийн зөрчлийн шинжтэй болчиход байгаа юм байна тэ. Тийм. За ковидын хууль дээр болохоор одоо энэ халдвар голомтын бүсд ажиллаж байгаа албан агч энд ажиллаж байгаа хугацаанд хэрвээ халдвар авсан тохиолдолд нэг сарын цалинг нь бол 3 дахин нэмэгдүүлж болох нь гэдэг асуудал байгаа. А энийг болохоор хэн зохицуулах вэ гэхээр яг олно гэж шууд заачаагүй энтэй холбоотой арга хэмжээг бол засгийн газар арга хэмжээ авна. Хэн хэрэгжүүлэх вэ гэдгийг заагаад өгсөн. Яг халдвар авсан бол авсан хүн болгонд олно гэдэг байдлаар бол тэр ковидын хувьд бол заагаагүй. Яа ерөнхийдөө бол олох талаар нь бол хуульд нь бол эрүүл мэндийн болон ковидын тохиолдол аль аль хэмжээнд мат байгаа. Уул нь бол байгаа. Нөхцөл нь бол байгаа. Тэгэхээр нөхцөл нь бүрдчих юм бол авах ирэх нь уул нь байгаа байхгүй юу? Тэгтээ яг одоо ч мөнгө нэг төрлийн мөнгө урамшуул болчих шүү дээ. Тэнгүүд мөнгө урамшуулыг яаж олох вэ гэхлээр төрийн албагч урамшуул олох журам гэдэг журам байгаа байхгүй юу? Тэр журмыг нь үцгэхээр эхлээд бол байгууллагын дарга нь бол тэрийг олох шийдвэрийг нь гаргана. Тэгэхээр байгууллагын дарга нь олоход бол мэдээж төсөөс ч юм уу мөнгө төрг орж ирсэн ч юм уу тийм байдлаар олгоно шүү дээ. Тийм. Тийм асуудал. А хэрвээ олохгүй нөхцөл нь бүрдчихээд тахт олохгүй ч юм уу тийм хүсэлт гаргаад тахт олохгүй байгаа тохиолдолд а ерөнхий захиргааны ерөнхий журмаараа явах юм бол дээжтний захиргааны байгууллагад нийслэлийн эрүүл мэндийн газар эрүүл томилсон этгээд буюу эрүүл мэндийн яамд ч юм уу тийм хандах тийм боломж бол байгаа. Тэгэхээр одоо энэ манай подкастыг үзэж байгаа эмч нар бас ажиллаа хийж байгаад тийм эрүүл мэндийн асуудлыг коронавирус тусцсан тэгээд идэгцэн байгаа ч юм уу одоо яг тэр тусцсан байгаа нөхцөл байдал байгаа хүмүүс маань энийг бас сайн сонсох хэрэгтэй байх гэж бодож байна тийм ийм зүйл байдгийн шүү. Тэгээд байгаан болвол тэр хүсэлтэд та дахиад хэлээд өгөөч хаана хандах хэрэгтэй гэлээ. Яг нөгөө нэг тэнд хандаж авах гэсэн юм байхгүй. Тийм хандах төрлийн мөнгө урамшуул шүү. Тэгэхээр хин олох вэ гэхэлэр байгууллагаас нь олох. Тийм эхлээд бол мэдээж байгууллагатай хандана. Аа хэрвээ байгууллагын дарга нь магадгүй нөхцөл нь бүрдчихээд ах чинь хариу өгдөг ч юм уу тийм эсвэлтгүй гаргаад олохгүй эсвэл олохгүй гэдэг ч юм уу ийм тайлбар ч юм уу тавьж байгаа тохиолдолд захиргааны ерөнхий хууль заснаар бол дээжтний захиргааны байгууллагад нь хандана. Тэгэхээр дээжтний захиргааны байгууллага маань ямар ч эрүүл мэндийн байгууллагын хувьд бол нийслэлийн эрүүл мэндийн газар эсвэл томилсон этгээд нь боيو эрүүл мэндийн яам болж байгаа хгүй. Тэгэхээр нөгөө дээжтний захиргааны байгууллагаас нь хэрвээ хандаад тэндээс нь хариу өгөхгүй эсвэл өгсөн хариуг нь хүлээн зөвшөөрөх боломжгүй бол бүр захиргааны шүүхэд хэмжил гарах байдлаар асуудлаа шийдвэрлэх боломж байгаа. За бид нар бас энэ тухай тодорхой мэдчих хэрэгтэй явах гэж бодож байна те нөхцөл байдал янз бүр байх учраас. За зочноос асууя. Байгууллагууд дотооддоо эрүүл мэндийн яамнаас тэгээ мөн эмч эмнэлгийн ажилтнуудын нийгмийн баталгаа хангах хөтөлбөр гэж баталт юм байна л да. Байгууллагууд дотор талтаа. Тэгэхээр ер нь эмч эмнэлгийн нийгмийн ажилтнууд нийгмийн баталгаагаа хангах чиглэлд уг хөтөлбөртө бодиттой дэмжлэг юм уу үзүүлж байгаа юм уу эсвэл боломжийг нь сайжруулсан тохиолдол нөхцөл бол байгаа юу? За би түрүү бас нөгөө тэмцлийн үр дүнгээ ярихаа марцсан байна. Сайн нөгөө өвчлсөн хүн гэдээ ярихлаар санаанд орлоо. А тэн дээр бид нар яасан бэ гэхэлэр нөгөө ковидор өвчсөн эмч ажилтнуудыг одоо эмнэлгээс гаргахад нь нөгөө лист бодож листний мөнгө авч байгаа шүү дээ. А тэгэхээр тэр листний мөнгө чинь хамгийн багада цалингийнхаа 50% л авна. Дээдлээ хамгийн олон жил ажилласан хүмүүс 75%-аар бодуулж авдаг. Тэгэхээр энэ хүмүүс бол одоо ажиллаа хийж явж байгаад авсан байгаа учраас энэ хүмүүст одоо юу ягаач э листер биш үндсэн цалингийн одоо олгож яваач гэсэн саналыг тавиад энэ санал бол дэмжигдээд одоо бол 7 сарын 1-ээс хойш одоо ковидор өвчин хүмүүс бол лист авахгүйгээр шууд үндсэн цалингаа аваад явахаар ийм үрдэн бас гарсан байгаа. Энийг манайхан бас зарим нүдтэй зарим нүдтэйг байгаа. Тэгэхээр одоо 7 сараас эхлээд одоо ковидор өвч байгаа хүмүүс бол листний мөнгө гэж авахгүй та нар үндсэн цалингаа ажилласнараа одоо бодуулаад аваа юмаа гэдгийг бас энэ төшрмд хэлийг гэж байна. Нэг талаар баяртай мэдээ хэрнээ, нэг талаар тусцсан болох юм бол гэдгийг бодох юм бол бас тийм мэдээ юм тий. За тэгэд саяны нийгмийн баталгааны асуудлаар тэр дэд хөтөлбөр хэрэгжээ дэмлгүүд бол бас дотооддоо өөрсдөө нийгмийн баталгааны асуудлаар бас ажиллах чиглэлээ гаргаа явьж байгаа. За салбарын хэмжээнд манайх эрүүл мэндийн яамтай
ярилцаад одоо жил бүрийн 8 дугаар сарыг нийгмийн баталгааны сар болгож явдیں۔ Аа. Аа энэ сарын хүрээнд бүх эмнэлгүүд нөгөө хийсэн ажлынхаа тайлан гаргаж өгдөг байхгүй юу? Аа зөв. Тэгэхээр хамгийн сайн одоо ажилчдынхаа нийгмийн баталгааг сайн хангасан байгууллагуудыг бид нэг 2 жилийн өмнө одоо сүүлийн 2 жил бол ингээ ковид гэдэг үрсэн асуудал ягаг энэ жилийн хувьд одоо ямтайгаа ярьж байгаа бас шалгаруулах уу яг уу хамгийн сайн ажилчтайхаа нийгмийн асуудлыг шийдсэн байгууллагуудыг шалгаруулахын тулд нөгөө видео хэлбэрээр бүх хийсэн ажлуудыг ингэж үзээд тэгээ хамгийн шилдэг гурван орон нутгийн эмнэлэг, гурван Улаанбаатар хотын эмнэлгүүдийг урамшуулдаг бүр айгүй нэлээд өндөр мөнгөнд үнэтэй шагналыг бол олгодог байгаа. Тэгэхээр энэ үеэр бол манай эмнэлгийн удирдлагууд бол маш сайн ажиллаж одоо ажилчтайхаа нийгмийн баталгааг хангах талаас нь бол их сайхан ажлуудыг хийсэн байдгийг одоо гэр өгөх тэгэл янз янзын асуудлуудыг бол маш их хийсэн байдаг учраас энэ 8 сар бол манай ажилчдад бол нийгмийн баталгааны сар гэхлээр илүү үр дүнтэй, илүү өргөжтэй болдог. Зөвхөн одоо хамтын гэрээ хилцээрийг хараад нийгмийн баталгааны асуудлыг шаардах биш. Сарын хүрээнд тухайн эрүүл мэндийн байгууллагууд ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэх талаар ямар ямар ажлуудыг хийсэн бэ гэдг нь ингээд тайлан гаргаад ирдэг учраас одоо жилд хийж байгаа одоо хамгийн том ажил нь бол нийгмийн баталгааны сараар бол гарч ирж байгаа. Энэ бол айгүй үр дүнтэй ажил байдаг. Ямар ч хэлсэн тэрийг бол дэмжих талын зүйлүүд бас явагдаж байгаа гэдэг нь илүү идэвхтэйгээр болж байгаа гэсэн үг байна тий. За түрүүний өмнөх асуулттай холбоотойгоор хуульчаас асуух зүйл болохоор за альбан үргэ гүйцэтгэж байгаа эмчлэн эмнэлгийн ажилтан тэр дээрээс гарч байгаа одоо заавар зөвлөмжүүд байгаа шүү дээ. Тэгээд дэлхийн улс орнуудад адилхан нөгөө нөхцөл байдлаа дагаад өөрчлөгдөж байна л да заавар зөвлөмжүүд нь. Тэр нийтээр дагаж мөрдөж ирсэн зөвлөмж нь энэ зөвлөмжүүдээс болоод эндээс болоод одоо энэ нь тэр зөвлөмжүүдний эсрэгээрээ шинжилгээ ухааны үндэслэл, нарийн үндэслэл байхгүй. Тэгээд цаг үеийн биш байснаас болоод альбан үргээ тэр зөвлөмжийнхэн дагуу гүйцэтгэж байгаад эрүүл мэндийн асуудалтай халдвар авах ч юм уу тийм эрүүл мэндийн асуудалтай болсон бол энэ хариуцлагыг хэн хүлээх вэ? За нөгөө халдвар хамгааллын дэглэмтэй холбоотой юм ярьж шүү дээ тийм. За хамгийн ихний эйлжент нөгөө ковидын тухай хувьд бол цар тахлын бүсд ажиллаж байгаа албан хаагчдын одоо хангамжтай нэг үдэг хувьд хэрэгсэл эсвэл мэдээлэл хангах ажилчны хандараа сэтгэл санааны дэмжлэг үзүүлэх зүйлэгч гэдэг юм уу тийм. Ийм байдлаар ажиллагаа энэ ажиллагаа хийхэд гарах зардлыг бол засгийн газар гарганаа заасан. За үүний дагуу эрүүл мэндийн яамнаас юу хэрэг халдвар хамгааллын дэглэмтэй холбоо хэд хэдэн зааврыг бол гаргасан байт юм лээ. Тэгэхээр энэ зааврыг одоо ингээд зааврынх нь огноог ингээд хараад байгаа тул 2020 оны 4 сард гаргаснаа 2020 оны 10 сард дахиад хэрэгээ шинжилээ. Тэнгүүд 21 оны 1 ингээд 4 сард гэхэл өмнөхөө ингээд хүчингөө болгох дахиад ингээд шинжтээд байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр энийг ингээд шинжлээд халдвар хамгааллын дэглэм барихтай холбоотой энэ зааврыг шинжилээд байгааг нэг талаасаа харахад те анхны батлсан заавар нь магадгүй бодит байдал нэцэхгүй те тэнд очиод яг бодит байдал улаан бүс төр ч юм уу те халдварын голомтд очиод ажилласан чинь нөгөөх нь нөгөө зааврынхаа дагуу ажилласан чинь болохгүй те эсвэл урдсан сэргийлж чадахгүй ч юм уу ийм асуудал үүсээд байгаа учраас энийг ингээд ойр ойрхон шинжилээд ч юм байгаа гэж харж болохоор а нөгөө талаасаа харахаар яг одоо үүсээд байгаа нөхцөл байдлаа журам завраа нийцүүлэхэд ойрхон шинжилээд ингээ сайжруулах гад байгаа ийм нөхцөл байдал харагдаад байгаа хгүй. Тэгэхээр ерөнхийдөө эрүүл мэндийн яамнаас батлсан халдвар хамгаалалттай холбоотой зүйлсүүд нь бол журам биш ихэвчлэн заавар. Яг юу их үтэ очиод яах вэ? Лабораторид ажиллахдаа, өвчтөндөө ажиллахдаа ч гэдэг юм уу тиймээс өвчтөн хүлээж авахдаа, гэрээр нь очиж ажиллахдаа яах вэ гэдэг тийм зааварчлааны шинжтэй юмнууд байгаа хгүй байгаа. Тэрнээс биш нөгөө нэг хэрвээ тэр зааварчлагыг сөрчих юм бол хинт хариуцлага хүлээх вэ гэдэг асуудал нь бол яг тэр заавар дээр бол байхгүй. Тэнд ажил гүйцэтгэж байгаа эрүүл мэндийн ажилтнанд бол тухайн нөгөө баг болсон, багийнх нь ахлахч хяналт тавина гэдэг байдлаар бол яг зааврууддаа бол туссан байт юм билэ. Гэхдээ юу вэ гэхээр хэрвээ журам заавар гаргасан тэрнийх нь биелэлтийг бол хин нэг итгээд бол хангаж авах ёстой шүү дээ. Тийм. Тэгэнгүүт төрөний асуучлсан хэрвээ нөгөө гаргасан журам заавар нь хууль бус юм үүтэй тэрнээсээ болоод асуудал үүссэн бол анх тэр журам заавыг гаргасан байгууллага нь тэрнтэйгээ холбоотой хариуцлагыг хүлээх ч юм үүтэй эсвэл журам заавар нь болохгүй бол тэр журам заавралтаа нэмэрт өөрчлөлт оруулах байдлаар арга хэмжээ авах ёстой. Зя ойлголоо. За зочноос сүүлийн асуултыг асууцгаа. Асууя. Тэгэхээр эрүүл мэндийн ажилчид эмч эрүүл мэндийн ажилтнуудын
одоо энэ ажилчдын сэтгэлийн эрүүл мэнд, сэтгцийн эрүүл мэндийн талаар юм одоо харж хамгаалах юм уу? Эсвэл тэнд сэтгцийн эрүүл мэндэд анхаарах тогтолцоо ер нь Монголд байдаг уу? Тийм. Тэгээд энэ ажилчдын нөхцөл цалин хөлснөөс хаваалал ажлын байрнаас хаваалал бүх зүйл сэтгцийн эрүүл мэндтэй бас холбогддож байгаа учраас энэ тухайд та. За яг эрүүл мэндийн салбарын эмч ажилтнуудын сэтгцийн эрүүл мэндийн талаар өстө авж байгаа юм бол байхгүй. Яг үннийг хэлэхэд ерөөсөй байхгүй байгаа. А зүгээр яг салбарын хамтын хилцээргээ ярьсан, хамтын тарифын хилцээрт бид нэр яасан бэ гэхээр ерөөсөө эрүүл мэндийн салбарын эмч ажилтнуудад бол сэтгэл зүйч хэрэгтэй юм байна. Маш их дарамттай байдаг. Ачаалал гэсэн. Тэ дээрээс нар гэрийн дарамт, төвлөрчлүүлэгчийн дарамт. Одоо мэдээж нөгөө эмнэлэгдэр ирж байгаа хүмүүс чи намайг үзэнгүү чи ингэж хүлээлгэлээ чи тэгэл англиэ гэл ингээл маш их дарамттай загнадаг. Одоо зарим нь эмнэлэгдэр бол цохоод авах чинь ийм юмнууд бол маш их байдаг. Тийм учраас бид нэр сэтгэл зүйч ажиллах нь зөв юм байна гэж салбарын хилцэр дээрээ 100 хүртэл ажилтнтай эмнэлэг бол орон тооны бусаар сэтгэл зүйч ажиллах 100-аас дээш ажилтнтай эмнэлгүүд дээр бол одоо орон тооны сэтгэл зүйчийг байгууллагын төсөв багтаагаад ингээ орон тоогоор ажиллаулахаар ийм заалт оруулсан байгаа. Яа тэгээд энэний хэрэгжилт бол багал байлээ. Сая хилцэрэг дүгнэхэд бол ерөөсөө цөөхөн гарын 5 уран багтахаар газар л нэг орон тооны сэтгэл зүйч ажиллаулж байгаа. Тэгэхээр цааш там бол энэ эрүүл мэндийн салбар дээр бол мэрэгжлийн сэтгэл зүйч нар байхгүй бол ялангуяа одоо ингээл цар тахал гэл ингээл нийтийг хамаарсан хөл хориод ийм цар тахлууд гараад ирэх үед бол ачаалал тэр хүний сэтгэл зүй маш их амар дарамттай ордог. Маш их дарамттай. Одоо ингээл ковид туссан хүмүүс чинь яг тэрнийгээ сонсонготой айгүй энэ пандемид ороод ирээл ингээл тэгэл нөгөө эмнэлгийнхний чинь дарамтлал нөгөө ачаалал ихтэй амар ингээл аппаратанд орсон хүн багт над аппарат хэрэгтэй манай тэрэн аппарат хэрэгтэй байна гэдэг ч юм уу. Ингээл амар дарамтлах. За тэгэл манайхны нөгөө юу ажлын байрны тодорхойлтын загааг ажил өрөөдөйг бол маш их хийж байгаа шүү дээ. Одоо жишээ нь ингээ ковидор өвдөж байгаад нас барсан иргэдэй одоо цогцсыг зөөвөрлөх одоо тэр хүнийг одоо бараг эцсийн замд нь үтэх ажлыг бол ар гэрийнхнийх нь өмнөсөл бараг хийж шүү дээ. Утсаар тэднэр нь хэлэл за манай тийм хүн байгаа одоо тэр газар нь ингээ тэмдэг тавиад гооч ингэсүү тусаагаад ингээд хатгаар ороогоод гооч энэ тэргээл ингээд юусэн ажлын байрны тодорхойлтын заагдаагүй үнэлгдэг хөдөлмөрүүдийг бол маш их хийж байгаа. Тэгэл дээрэс нь маш их дарамттай одоо манайхаа их авсангүй тэгсэнгүй гисэнгүй гээл дарамттай янз янзын юмнууд бол би тэгээд тэр болгон дээр манай эрүүл мэндийн салбарынч бас их эмгэгтэйчүүд голдон мөртлөөсөө бас их гөрхөр болсод байдаг. Тэгээ зарим нь өөрсдөө одоо ковид тусаад ирлэх юм бол эмнэлэг дээр очиж хэвтгээл загнадаг. Зарим нь чи гэрт ковид чирээд ирүү гадаа энэ хашаанд майхан бариад яагаараа амраараа унтаараа гэдэг ч юм уу ингээл янз янзын дарамт юмнууд бол их байгаа. Сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой асуудлууд бол сүүлийн үед бас их гарах шинжтэй юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр энэ тал дээр одоо ер нь бол төрөөс арга хэмжээ авч хуулийн заалт малт одоо ялангуяа эрүүл мэндийн тухай хуулинд оруулдаг ч юм уу тийм орон тооны сэтгэл зүйчийг бол заавалжгүй ажиллуулах шаардлага бол яг энэ нийгэмд бол нэлээд хэрэгцээтэй болсон байна гэдэг нь бол харагдаж байгаа. Тэгэхээр нөгөө сэтгэл зүйн тусалцаа авах бос дэмжлэг үзүүлэх зардлыг нь шийдвэрлэх тэрхийг нь олгоцсон энэтэй холбоотой арга хэмжээ авах гэдэг ковид бол уулан заасан юм чинь тэрнтэй холбоотой гоор тий байгууллагын төрөний хэлсэнчлэн. Тэгэхээр салбарын хэмжээнд бол яг ийм сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой одоо яг хийсэн барьсан гарсан үр дүн бол ерөөсөй байхгүй. Энэ талаар харин бид нэр 21 оны салбарын хилцээрт одоо энэ улсын төсөвт энэ сэтгэл зүйч нарын орнтоо батлуулах гэдэг ингээд ийм ажлуудыг хийвэл илүү үр дүн болж магадгүй. А тэрнээс бол яг одоо ингээд сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой шийдвэрлсэн гарсан үр дүн юм бол ерөөсөй байхгүй байгаа. За тэгэхээр эмч эмнэлгийн ажилчид маань илүү хүчтэй тий. Аль сэтгэл зүйн тал дээр ч гэсэн бие махбодын тал дээр ч гэсэн илүү хүчтэй ажилнаа гэж найдаж ийн итгэж байна. Бүгд нь бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгэхээр таны та бүхний бас хөдөлм одоо тэмцлийн үр дүнд
өөрчлөгдөж байгаа олон зүйлүүд, бас хүлээж байгаа олон зүйлүүд, ажлын байрны нөхцлөөс хаваалал, цалин хөлсний асуудлууд илүү үндсэн байдлаар шийдэгдэнэ гэдгийг итгэж байна. Эмчнэр бас эмнэлгийн ажилчид бас хүлээж байгаа, найдаж байгаа гэж бодож байна. За өнөөдрийн бидний ярилцлага энэ хүртэл байлаа. Өнөөдөр эмч эрүүл мэндийн ажилтны хөдөлмөрлөх хэрэг ба тэдний эрүүл мэнд бол нийгмийн баталгаа гэдэг сэдвээр өнөөдөр хамт ярилцлаа. Дараалцгаая. Баярлалаа.